Даасан сурын дэлхийн попын хаан Майкл Джексоны айлын тоглолтод гоцлол уран нуграачаар 3 жил ажилласан. Мөн дэлхийн тойр айлын тоглолт хийдэг нарны циркт 2009 оноос хойш жүжигчнэр ажиллаж байгаа. Орос, Хятад, Италид болсон олон улсын тэмцээнүүдээс мөнгө хүрэл медалуудыг 4 удаа авч үзэв. Тэр 6 настайгаас өдөр бүхэн 5-аас 6 цагийн бэлтгэл хийж чадахгүй юм байна гэдэг үгийг нэг биш удаа сонсож байсан. Гэсэн ч үргэлжлүүлэн хичээсээр л байсан гээ. Их дуралж ирсэн. Тэгээ багшигч нь ингээл бэлтгэлдээ шантраалаа болохгүй байна. Чи яваа гэл тэнгүүд нуйлал маргааш нь гүгэл очтдаг байсан. Тэгээж мэс ца болох юм уу хэцүү байвал гээд тэр тийм үе гарч ирсэн. Тэгэхэд өөрөө дуртай болохоор тэгээл уйлж ирсэн чи ядарч ирсэн чи тэгээл маргааш нь гүгэл очтдаг байсан. Нарны цирхт ажиллахын тулд өрсөлдөө их байдаг гин. Нийтдээ 4000-ад ажилтнтай энэ театрт Монголоос 20-од жүжигчин ажилтдаг юм байна. Мэргэжлийн ур чадвараас гадна бие авч яваа байдал, цаг барих, бусдтай харилцах гэд олон шалгуур тэднийг үргэлжлүүлэн ажиллах уу яах вэ гэдэгт нөлөөлдөг байна. Монгол улсын ардын жүжигчин Цинд Аюушгагаас уран нугаралтын ур чадвараас гадна урлагаас тэсвэр твчээрийг суралцсан. Энэ бүхэн нь одоо хэрэг болж байгааг тэргэлсэн юм а. Одоо энэ кедамийн тайзан дээр 5-6 минутын тоглолт. Тэгээд зэрэглээс алга дашилт тэр хүмүүсийн харж байгаа эргэн тойрон тэр мэдрэмжийг авах хамгийн сайхан. Тэгэхээр тэрийг авахын тулд арталт нь бэлтгэл би тайзан дээр гараад тэр хүмүүс одоо 5 минут 6 минутын үзүүлэн тоглолтын дээр гараад алдаа сэтгэл нь хүрэхгүй тийм битгий байгаасаа гэсэн тэдний сэтгэлд нь хүрээд дараа нь ингээд ямар ирээдүйн уурах чагаа октоц юм уу? Оо энэ хч ямар гоё юм би энэ хч болох юм гэсэн тийм хүсэл мөрөөдлийг сэтгэлд нь төрүүлэх юмсан гэж тоглолт. Мэдээж Монголын мэд цирк илүү хөгжөөсөө илүү олон хүний бүрэлдэхүүнтэй болоод цирк мөн олон л ингээд чаашаага олон жил яваасаа л гэж хүсдэг. Одоогийн байдлаар жоохон зогсом л байгаа юм болов уу гэж бодож байна. Өөрөмчийн хувьд одоо хувь хүний хувьд цаашны мөрөөдөл амбиц гэх юм төлөвлөгөө юу байна? Бас байна мөрөөдөл тийм. Тэгээ мөрөөдлө хэлчих юм бол мэлэхгүй ах гэж бодоод байна. Хориод жил уухгүй хичээлсэн зүтгэлийнхээ хариуд одоо хангалуун амьдарч дуртай ажиллаа хийдэг учраас жаргалтай байдгаа баасан сурын ярьж байна. Медал, өнөөдрийн хангамж, өндөр цалинд тэр зориогүйч уран нугарланд дурлаж, баян хичээлсээр байсан нь энэ бүхнийг түгэнд өгчээ.